урлагийн нэг таатай байна. Ийхүү эх орон сэдвтэй ихтэй төлөвлөлт бэлэн болсон байна. Эх орон минь дуу шиг сайхан энэхүү сайхан шүлэг байдаг юм уу? Тэгвэл бид бүхэн яг өнөөдөр эх орныхоо үн цэнийг мэдэж байна уу? Аль эсвэл эх орныхоо сөрөг муухай бүхнийг тул харж байна уу? Магадгүй сонгол явж байгаатай холбогдуулан монголчууд маань Монгол улс орныхоо хар бараан ирээн бүхнийг бодож сууж магадгүй. Гэвч өнөөдөр бид бүхэн дэлхийд тамгатай Чингис нэрээрээ омгшиж суудаг монголчууд. Гэвч бид нар өнөөдөр Чингис нэрээрээ омгшдаг хэдий өөрсдөө яагаад омгшиж би Монголын хүн, би монгол хүн дэлхийн тайзанд дэлхийн нэрээр итгэж бол зогсноо гэж бодож яагаад боддоггүй юм бэ? Яагаад бид өөрсдөө дэлхийд өөрсдөө нэрээ гаргана гэж бодож бус яагаад өнгөрсөн цаг дээр үргэлж ярьж байгаа юм бэ? Цаг хугацааны хувьд цаг хугацаа үргэлж өмнөх буюу хойд хэмжүүрээ үргэлж давж байдаг шиг бид өмнөх буюу одоогийн байгаа мундаг хүмүүсийг давж сэтгэж тэдний хийж чадаагүй бүхнийг хийж гүйтгэх нь зүйтэй. Гэвч би заавал ингэх ёстой, заавал би тэгмээр байна. Аль эсвэл би аав ээжийнхээ эх орныхоо хэн нэгэн мундаг лидерийг мундаг хүний хийж гүйцэтгүүлнэ гэж өөрийгөө дургуй зүйлээ шахаж шаардаж байвал энэ бас алдартай юм аа. Өнөөдөр би Монгол Улсын боловсролын сургуулийн оюун хүн. Гэвч би өнөөдөр Монгол улстай багш өнөөдөр би багш ямар хүмүүнээ оруулж болох вэ? Мөсийг бодвол нэг хүн багтай би багааны багш гэж хэлэнгүүт чи яа багааны багш болсон юм ямар сони юм бэ гэж хүмүүс ярьдаг. Гэвч өнөөдөр би багааны багш болохдоо би нэгдүгээр би багшийн цалиар би багш болоогүй. Хоёрдугаар би багшийн албаны харж багш болоогүй. Би багш болохдоо би зөвхөн эмэгтэй хүн болондоо би яавал Монгол улс эх орондоо байгаа хүмүүсийг зөв төлөвшөлтөө хүн болгож чадах гэж би бодсон. Би багааны багш болоод би бага боловсруулсан хүмүүсийг зөв хүмүүжлээ зөв эх оронч хүмүүсийг төрүүлж чадна гэж итгэсэн. Бас дээрээс нь би өөрийнхөө үр хүүхдийг үнэн зөв хүн болгоход би зөвхөн нэгтгэн аль эсвэл инженер тэрхүү мэргэжлүүдээс илүү багш гэдэг тэр дундаа багш дундаа багааны багш хүн